Тэнгэрлэг эх орон минь тандаан мөргөмөө. Тэнд энд хэвтэх чулуунд чинь үнэн оршдогт итгэмөө. Амьд яваа минь таны таалал юм уу? Аугаа их тандаан би өдөр бүр мөргөмөө. Амьсгалах тоолондоо би тандаан хүрч очимоо. Аньсан нүдэндээ ч би таныг анхаармуу. Сайн үйлээ би таныхаа төлөө хийм үү? Саар муу үйлдвэл таныхаа өмнө ичм үү? Өвлийн өдөр цасан дээр хэвтэхдээ өнгөт хялмаа гялалзан гялтганахыг ачим уу? Орчинд минь хичнээн амьтан буй гэвээс тэд бүгд таных буюу одоо би таны нүдээр л бусдыг харам. Эх орон минь, таны хүч л надад шингэснээс би хүчтэй явна уу? Энэрэл хайр тань надад ирснээс би бусдыг хайрлаж сурам уу? Аяа, эх орон минь ээ. Догшин ширүүн галыг ч би таныг л гэж бодно. Дотоод зөөлөн амьсгалд нь шүтэж амьдарна. Аяа, эх орон минь ээ. Ариун тунгалаг агаарын ч таных л гэж бодно. Амьсгалах тоолон та надад нэвтрэн орж ирнэ. Аяа, эх орон минь ээ. Та юм бүхэнд хувилан бидэндээ ирэм үү? Амьд яваа минь таны гүн их таалал буюу. Хад чулуунаас ч би таныг ан олж үзэм үү? Хатан дэлхийн өвсөн ногооноос та босож ирэм үү? Хамаг амьтны тусын тулд юм бүхэнд оршиж хар муу үеийн замаас биднийг холтгом уу? Энэ ертөнцийн өнгө аялгаа бүхэн таных юм уу? Энх тунх явааг минь та ивээхэдэн. Эрх биш түмэн амьтанд таны хайрыг хүртээх өвдөс хайрл. Энэхүү ертөнцийн туйл үнэн буй бөгөөс түүний мөн чанар эгнэгт эс мөхөгч бас би эсологч тал тал тийшээ хязгааргүй үргэлжлэгч төв цэг нь хаа сайгүй оршигч төрсөн бүхний учир шалтгаан төгөлдрөөрөн өөр тэнцэх юм огт үгүй. Эх орон минь тандаан би мөргөмөө. Энэ биеийн буруу зөвийг гагцхүү та тунгаам уу. Ариутгагч бас аврагч эцэг минь алтан мутраараа адислаж хүссэн бүхнээр минь болгооч хайрл. Сайн үйл мөнхийн дагуул минь болог. Сац бас муу явдал барааг минь хараад зугтаг. Бялдууч явдал дууг минь сонсоод устдаг. Бас аймхай амьдас дуугарч чадахгүй дүлэг. Өвчин бүхэн намайг тойрог. Өвдсөн зовсныг тэрчлэн би ачлаг. Амьсгалах тоолон надад та нэвтрэн орж ирнэ. Аньсан нүдэндээ чи би танийгаан харамуу. Ухаан бодол минь танийгаан баясгахаар уудам болог. Уг чанар минь хүн чанар л болов. Эх орны минь мөн чанар гоо сайхныг бусдад түгээж энэ ертөнцийн олныг жаргаахад минь надад тусал. Энэ бие ухаан бодол сэтгэл зүрх үйл ажил минь таных гэвэл эх орон минь та өөрөө минийх, би таны гэгээн гэрэлд аж төрөв.